Аа, байна, сайн байна уу? Сайн байна. Мөнгөнтул эгч мөн болов уу? Тийм байна. За, юун түрүүнд танд төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. За, баярлалаа. Би яг одоо тантай онлайн FM радиогоос холбогдож байна эгч ээ. Радиогоос ярьж байна. Утастай мэндчилгээ дамжуулахаар холболтыг хийсэн байна. За. За, тэгэхээр өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хамгаас хайртай ээж Мөнгөнтул тандаа төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Намрын уулнаа буган нурамдахыг сонсоорой. Намайг ухаажихыг үзэх гэж ээжийн минь та урт наслаарай. Манцуйд ирж нэг л удаа таныг жаргаасан. Магадгүй түүнээс хойш сэтгэл санааг танд чилээж байсан бол үгээ өршөөгөөрэй. Хүү тандаа маш их хайртай шүү. Магадгүй уурлуулж гомдоож байсан тэр цаг хугацааг уучлаарай. Танаараа маш их бахархдаг, таныгаа маш их хайрладаг шүү гэж. Энэхүү мэндчилгээг хүү Сандаг очир, бэр охин Балжинням, ач охин Ухаан заяа гэд хайртай хүүхдүүдээс нь танд зориулан өргөж байна. За, маш их баярлалаа. Миний ээжийн сэтгэлээс сүүн үнэртдэг юм. Мэлмий сайхан харцанд нь амьдрал дулаацдаг. Үнэртсэн сүүний цагаан амт нь амь халуун байдаг юм. Үнсүүлэх гэж ойртохдоо л би ээжийнхээ сүүний үнэрт хоргодог доо. Сүүн сэтгэлтэй ээжийн хүү болохоор насаараа би ээжийгээ тойрч хайлнаа. Сүүдэр газар ч хайранд тань дулаацаж ижий сүү хоёртоо би эрхэлж өссөн билээ гэж сэтгэлийн сайхан үгсийн хамтаар сайхан дуутай хамтатгаа танд мэндчилгээ явуулжээ. За, маш их баярлалаа. Та тэгэхээр утсаа барьж байгаад хүүгийнхээ зориулсан сайхан дууг бас хүлээн аван сонсоорой. За. Тий, танд зориулаад ижий гөрөөсгсөн сайхан дуутай хамтатгаад мэндчилгээ дэвшүүлж байгаа. За, баярлалаа. За, тэгвэл утсаа барьж байгаад мэндчилгээгээ сонсоорой, хоёулаа нэг дуу сонсоод эргээд уулзъя тэгэх үү. За. За тэгье. Бүрхэг л байсан ирээдүйг минь бүр тодортол надад хүслээ эвлэгэж холхон харагдах жаргалыг ойрхон болтол нь сүсэглэж ижий минь намайг энэ хүргэсэн, ижий минь намайг хүн болгосон юм. Босоо заяа хайрлаж унгаж төрүүлсэн ээжийнхээ буяныг бурхан зүрхний угаас дээдлэн хайрлаж явнаа. Орчлонд бидэнд гэрэлтүгээхийн эхлэл онцгой энэ л өдөр таны минь төрсөн өдөр тохиож байна. Баярын мэндийг хүргэе ээждээ гэж хайртай ээж Мөнгөнтулдаа зориулаад энэхүү мэндчилгээг хүү Сандаг очир бэр Балжинням ач охин Ухаан заяа нараас зориулж байна. Элсэн говийн ширхэг тоогоор ээждээ би дэндүү их хайртай. Эвэлсэн сүйхтэн залгисан болохоор ижий минь та бурхнаас ч илүү билээ. Халуун хэвлийтэй намилсан эм чинь хайрлахгүй байхын аргагүй юм. Хайрын бүүгээр өсгсөн болохоор л хаанаас ч байсан гэсэн ижийдээ л би зорж очих болно гэж энэхүү мэндчилгээг хайртай хүү Сандаг очир түүний гэр бүлийн зүгээс ээж Мөнгөн туулдаа зориулан илгээлээ. Бид бүхэн хамтдаа Мөнгөн туул эгчтэйгээ дахин холболтыг үүсгэсэн байгаа. Байна уу? Байна. За. Гэнтийн бэлэг сэтгэлийн үгстэй хүүгийнхээ дамжуулсан тэдний гэр бүлээс хайртай ачи охин мөн хүүгийнх нь Халамжит Бэрээс бас дамжуулсан энэхүү мэндчилгээг та хүлээж авлаа. Хүүхдүүддээ хандаж юу гэж хэлмээр байна? Таны сэтгэгдлийг сонсъё. Би хүүхдүүддээ хандаад миний хүүхдүүд ээлэг бүсний цаахан сайхан амьдарч аз жаргалтай байгаарай гэж хэлдэг. За, тэр сайхан ерөөл нь бат сайхан оршиж өглөөний мандах нарны дулаан элч туяа мэт биелэлээ олж явах болтугай. Тийм ээ, ээжийн үг гэдэг бол магадгүй мянган лам ном хорсноос илүүтэйгээр үр хүүхдүүдийнх нь цаашдынх нь зам мөр буян заяаг тэгшилж байдаг гэж үздэг. Тэгээд ээжийнх нь хүүхдүүдэд зориулж санаж байгаа залбирал ерөөл дандаа биелэж явах болтугай. Үр хүүхдүүд нь бас үргэлж одоо ээждээ ачлал энэрэлтэй байх болтугай гэж хүсэн ерөөж байна. Энэ сайхан мэндчилгээ маань энэ хүрээд өндөрлж байна. Та баярынхаа өдрийг сайхан тэмдэглээрэй, танд эрүүл энх урт удаан наслахыг хүсье. За, баярлалаа. За. Манай хамтад Маш их баярлалаа танд. Сайн сайхныг хүсье. Сайхан баярлаарай. Баяртай. За, баярлалаа. За.